За, Наранмандал тойроод би ч одоо тэгээд анх нэвтрэгчээр орж ирсэн байна. Нэвтрэгчээр орж байгаа ороод нэг зохиолдог болох юм одоо. Манай компанид гэр бүлээрээ ажилладаг хос уурхайчид цөөнгүй бий. Эдгээр уурхайчдын гэр бүлийн төлөөллөөс Ган-Эрдэнэ Амар-Баясгалан нарын гэр бүлийг сонгож эерэг нөлөөллөөр онцолж байна. Тэд 2015 онд Наран мандал уурхайд ажилд орсон бөгөөд өдгөө Ган-Эрдэнэ Далд уулын 3 дугаар ээлжийн ахлахаар, Амар-Баясгалан кемпийн гал тогооны туслах тогоочоор ажиллаад 6 дахь жилтэйгээ золгож байна. За, сайн байна уу. Долоордолмын хүүхдээ Ган-Эрдэнэ гэдэг. Манай хүнийг Жамбалын Амар-Баясгалан. Манай охиныг Адиасран гэдэг. За, ингээ Наран мандал хамт компанид би ч 17 онд орж ирсэн байна. Одоо 3 жил болж байгаа юм байна. Манай эхнэр чи одоо ороод надаас өмнөхөн орсон юм аа. 15 оны 5 сард орж ирсэн байна. 2 жилийн өмнө орж ирсэн байна. Би одоо тэгэл хоёулаа Наран мандал компанид нэг гэр бүлийн асуудал ингээ сайхан ажиллаад сайхан амьдарч байна. Хамт олонныхоо дотор ажиллаад ороод ажиллана гэдэг чинь хамгийн баяр баясгалантай, эрч хүчтэй, айгүй гоё байдаг хамт олонтойгоо ажиллахад. Надад тус дэмждэгд нь маш их баярладаг. Кемпийн гэлтсэн хамт олон, гал тогооны хамт олондоо бүгдд нь маш их баярладаг шүү гэж хэлмээр байна. За, Наран мандлынхаа хамт олон та нартаа бүгдд нь эрүүл энх, ажлын амжилт хүсье. Та бүхэндээ баярлаж явдаг шүү гэж хэлмээр байна. Наран мандал компанийн хувьд орон нутгийн ажилтнуудаа гэр бүлээр нь ажиллах нөхцөл боломжийг дээд зэргээр хангадаг нь сайшаалтай. Ажил амьдралаа хамтдаа бүтээлцдэг та хоёрынхоо гэр бүлд компанийн нийт ажилтнуудынхаа өмнөөс сайн сайхныг хүсье.